болвол миний хамаа доолон. Дуулчлаа үгүй агүй юу. What? 100,000 шартаас? Thank you. 100,000 шартаас дэсэн дээ л ихтэй байна. Доолохгүй. No. Амар муухай шүү. 100,000 шартаас дэсэн орилаа. Эс тэрлөө мөнхөрд наах манаас орно штэ. Йо, дуулт яваа. Stop man. Оо тапбери шатас энэ билгүүд л халтаа. Дүүд. Оо юу вэ? Хорон дөрөв цаг стрим явах гэж байна. Энэ нуугараа. Дуулаа. What the fuck? Бид юу дуулах юм бэ? Өө чи 24 цагийн стрим арай багаар хийчихэ. Oh my god, 200 мэн. What the fuck? 200 мэн шартаас. Заяуд болох юм. Мэн ол дүүтэ энийг л дуулж өгдөг байсан юм. Дүүтэ дуулж өгдөг байсан тоо дуулж өгөө за. Чих чих юм чинь штэ. Мэн матарааг үгүй мэдхгүй. Хар чадахгүй нэг нэ яа баста. Ой бүр караоке юм уу? Oh my god, I made mistake. Яаж найзуудтайгаа цуг дуулъя. Чих чих чинэ биш чихэ орогая тибэхо э гоё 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 хорох чинэ биш хоца орогая тибэхо э гоё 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 чихинде биш ээ чавта тосдя чихэ э гоё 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 чихэ э гоё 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 тавах байна. За баярлаа баярлаа баярлаа. Алга ташилт сонсохдохгүй байна. Алга ташилт сонсохдохгүй шүү.